Ийхээр чи их оруулж ирж байгаа юм биш үү чи? Улаанбаатар хот төлбөр зогсоол. Энийг шийтгэхгүй хэмжээндээ хүртлээ ядан ба штэ. Чин улсын хурал өнөөдөр аймаг болгоны зогсоол төлбөр замын зогсоолуудыг шийднэ гэвэл энэ баларлаа штэ. Улсын хурал штэ. Үй үйийн дүүргийн нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нарын улс төрчдийн шинэл өөдгөө авилглаас болж Улаанбаатарчууд өнөөдөр төлбөрийн төлж байгаа. Олон улсын тэр судалгаагаар гарсан байлээ. Алдагдсан боломж, одоо энэ төгсрэлд бид алдаж байгаа боломж бол 1 тэрбум 245 сая доллар. Нөгөө гайхуулаад байгаа уран гар ээжийнхээ хөвлөөрө хор шахаж байгаад авах гээд байгаа нөгөө ардын намынхаа та нарын ураанаар олох гэж байгаа мөнгөний чинь тал нь шүү дээ энэ чинь. 3 их найд 880 тэрбум төгрөгний алдагдал Монголын энэ Улаанбаатарчууд улс төрчдийн идэж ууж байгаа энэ ямыг нөхөж төлж байгаа. Өнөөдөр судалгаагаар JICA-гийн судалгаагаар 25 онд Улаанбаатарын хөдөлгөөн 8 км цаг болно. 30 онд 5 км цаг. 40 онд 0 зогсолт. Төргний тэрэгч явхаа болно. Галын машинч явхаа болно. Энэ яагаад ингэж байгаа вэ гэвэл үе үеийн Улаанбаатар хотын улс төрчид төлөөлөгчд дарга нар идэж ууж найрлаж архицсны шаардлагыг өнөөдөр улсын хурал тайлна гэсэн үг байхгүй. Улсын хурлаар яагаад энэ орж ирж байгаа юм бэ? Миний нэгдүгээр асуулт. Нямбаатар өнөөдөр нийслэлийн иргэдийн хурал гэж бүлээн том байгууллага байгаа. Улаанбаатар хотын тэр одоо зам тээврийн маш том байгууллагууд байгаа. Эднүүсийн иргэцэн орчинд энийг шийдэх ямар ч боломжгүй юу? Заавал хууль батлах ёстой юу? Тэр чи төлбөр тоо янз бүрийн тэр одоо тарифыг бол тэдэн дотроо ярьчих боломжтой гэж би ойлгож байна. Нөгөөдөлтөө ярих гэхээр өөдөө чи идэж уучих гээд байгаа юм. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт. За одоо энэ бидэнтэй жоохон холбоотой байж магадгүй юм шиг асуултыг гүзэрдээд л асууя да. Захилгааны хэмнэлттэй автомашиныг одоо 2100 метр кубийн мотор янз бүрийн багтаамжтай машины татварыг 28,000-ыг 84,000 төгрөг болгоно. Улаанбаатар хотод бүхэлдээ суудлын автомашины татварыг 2 дахин нэмнэ. Хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт автомашин агаарын бохирдлын төлбөрийг 2 дахин нэмнэ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт татвар огт нэмэхгүй гэж заасан. Эннээсээ буцаж байгаа юм уу? Эсвэл хүмүүсийг зүгээр хуурсан юм уу? Эсвэл зүгээр уучлалт гуйх гэж байгаа юм уу? Татвар дээрх 2 хуулиар 3 татвар нэмэгдэж орж ирж байгаа гэж би ойлгож байна. За энийг бол их хурл дээр ярьж болно. Тэгэхээр хотын иргэцэн орчин зүгээр л идэж уудаг. Тэрнийхэн тэр баасыг бид цэвэрлдэг болж байгаа муу гэсэн ийм байр суурьтай байна. Одоо удахгүй улаан аймаг бусад хотууд ингэж орж ирэх юм байна л да. Миний хоёр асуултанд хариулт өгнө. За. Нямбаатар дараа болох уу? За. Нямбаатар дараа хариулъя. Ажлын хэсэг нэмж болно. За, хөөе би одоо нэг Гамбаатар гишүүнийг сонгуульд өгч байгаа. Бас нэг энэ зэргийн юм ярих хэрэгтэй гэдэгтээ ойлгож байна. Бид нар захиргааны ерөнхий хуулиар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал ямар хэмжээнд жором гаргах ёстой вэ гэдгийг тухайн салбарын үйлээр заавал зохицуулт хийчих ёстой. Өөрөөр хэлбэл бүсчил тогтоогдох журам гаргах эрхтэй гэж хуулинд заасан тохиолдолд л нийслэлийн иргэдийн төлөөлөгч хурал журам гаргана. Тэрнээс үүс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тухайн нутаг дэвсгэрийнхээ бүхий л асуудлаар журам гаргах хууль давтан авсан ийм хим хэмжээ тогтоох эрхгүй ээ. Гамбаатар гишүүнэ. Тийм учраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал автомын төгсрлийг бууруулах чиглэлээр ямар төрлийн хязгаарлалт тогтоох журмууд гаргах вэ гэдгээ энэ эрхээ энэ хуулиар авах гэж байгаа. Таны саяны таны хэлсэн тэр алдагдлууд энд байна. Өөрөөр хэлбэл бид нар өнөөдөр дэлгэцэн дээр гарч байгаа 3.8 их найд төргийн ийм алдагдсан боломжийг бид нар төгсрөл зарцуулж байгаа. Харин таны тэр сүүлд авсан статистик мэдээлэл хоцорсон байна. Тэр энэ 25 он гэхэд 3.2 км цаг буюу таг төгсрөл рүүгээ
одоо жил гарны дараа орхоор ийм судалгааг MMC-ч судалгааны байгууллага хийсэн. Жил дунджаар 50 гаруй мянган автомашин орж ирж байгаа. Тийм учраас цаг алгаалтлаггүй бид нар арга хэмжээ авах уу яах уу гэдгээл шийдэе гэж. JICA олон улсын байгууллагын 2007 онд хийсэн судалгаагаар нийслэл Улаанбаатар хотын иргэдийн 60% нь нийт иргээр зорчдог байсан бол одоо дөнгөж 24% нь зорчдог болсон. Хоёрдугаарт цаглалгаа машинаас татвар авах гэж байгаа нь ардын намынхын татвараар шулах гэж байгаа нэг таа бас сайн ярьж байгаа шүү. Гэхдээ бид нар ерөөсө онцгой албан татвар дээр нэгс татврын нэмэгдэл тооцоогүй. 2022 онд таны бас батлалцсан хуулийн дээр энэ тээвэр хэрэгсэл өөрөө явагч хэрэгслийн татврын дээд хязгаарыг тогтоосон байгаа. Бид тэгвэл энэ хуулиар тодтогж дээд доод хязгаарыг нь тодтогж тогтоохоор л оруулж ирж байгаа. Тэгэхээр цахилгаа машин бол хэдийгээр байгаль орчинд хөнөөл учруулдгүй ч гэлээ гэсэн нисэхгүй учраас заавал газраар явж төвжрөл үүсгэнэ. Тийм учраас энэ дээр бас тодорхой зохицуултууд хийж өгөхгүй болохгүй байгаа гэдгийг хэлье. Тэгээд сонгуульд өгөхөөр бүхэл хүн сонгогчдоо ар мөндөө хайртай болж ярина. А бид нар жил гарны дараа таг зогсох уу? Өмнө нь одоо байгаа төвшөндөө асуудлаа одоо автомашиныхаа тоог хязгаарлаж, автомашиныхаа сүлжээг өргөтгөж, нийтийн тээврийнхээ хүртээ хэмжээг нэмэгдүүлж, дараа дараагийн захиргааны үе шаттай арга хэмжээнүүдийг авч, за дунд хугацаанд хэрэгжих арга хэмжээнүүдийг авъя л гэж. Дэлгэцэн дээр та анхаарлаа хандуулвал тэр шар болон улаанаар тэмдэглэсэн бол бидний за хариулт хангалттай яа. Тодруулах уу? За, сангийн Ганбаатар гишүүн тодруулж байгаа. А тэр сонгуул Монгол тийм балаа юм яха болооч. Би харин ч гэж одоо энэ өнгөрсөн 3 жил итгэвтэй жагаад одоо сонгуульд өгч байгаа нэг жаал дугаа жоохон амрыг гэж бодсон юм. Би ажил хэрэгний юм яриад байгаа шүү дээ. Гахаа хариулсан хүн гахааны тухай л ганцхан боддог гэдэг шиг одоо юу сонгууль яриа явчих вэ? За миний асуулт бол нийслэлийн иргэцэн дотор энийг ярих энэ төлбөр нэг энэ одоо ард иргэдийг боомлох энэ дандаа нэг юм төлбөр нэмэх зогсоол мөхсөл юмнуудаа ярих боломж байна уу гэж асуусан. Татвар 3 нэмэх заалт орж ирлээ. Энийг нэг намын сонгуультай чи болж гэнэ үү гэж асуусан. Би ажил хэрэгний юм ярьж байгаа. Тэгээ би нэг одоо дахиад тодруулж асуух юм гэвэл энэ Антони Дэвисийн онол гэдэг нэг юм яриад явчлаа. Ер нь тойруу зам метро гэдэг ямиг бол би их дэмжиж байгаа. Энэ төсөвт орсон уу? Энэ бол манай Улаанбаатарын энэ төпикийг нэг гаргалгаа гэж бодож байгаа. Энэ ямар шатандаа явж байгаа вэ? За тодруулахад хариулъя. Хин хариулах вэ? За Нямбаатар дараа хариулъя. За Ганбаатар гишүүний асуултанд би дахиад хариулъя. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тодорхой харилцааг зохицуулсан журам гаргахын тулд заавал салбарын хуулиудаар энэ төрлийн харилцааг зохицуулсан журмыг аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гаж болно гэдэг одоо эрх хэмжээгээ хуулиар авдаг. Аггүй ингээгүй тохиолдолд захиргааны хэм хэмжээг нийтээр дагаж мөрдөх журмыг хууль зүйн дотоод хэргийн яамны бүртгэлийн нэгдсэн санд бүртгэж авдггүй хуультай. Тэм учраас хөдөлгөөний зохицуулалттай холбоотой тодорхой журам гаргах эрхээ хуулиар авъя гэж байгаа. За би таныг тэр нөгөө нэг метро тойрог замын асуудал ярьсанд их баярлж байна. Яг өнөөдөр нийслэлийн төсөв дээр ийм том хэмжээний төсөл хөтлбөрийг хэрэгжүүлэх эдийн засгийн боломж байхгүй. Харин бид нар муу нуухаар сайн илчил гэдэгчлэн нийслэл Улаанбаатар хотын эзэмшиж байгаа нүүрсний төслөөр санхүүжилт босгож 2024 оны ондоо багтаж бид нар метро болон тойрог хурдны замын төсөл хөтөлбөрүүдийг эхлүүлэх асуудлыг хэлэлцээр энэ 11-р сарын дундуур хийгдэнэ. Дэлгэцэн дээр харуулж байгаа тэр эхний бидний концепт дизайн буюу тэр одоо доороосоо голд нь байгаа тэр хөнгөөр тэмдэглэгдсэн юу вэ? Бидний эхний одоо нөгөө хилцэлцээрийн явцад нөгөө хамтрах аж ахуй нэгж байгууллагуудаа санал болгож байгаа 3 метроны шугам байгаа. Улаан ногоон саарл харагдж байна тий. Тий. За энэ дээр бид нар энэ 11 сарын дундаас эхлээд хилцээр хийж эхэлнэ. За хилцээр амжилттай үр дүнтэй болсон тохиолдолд улсын хурлд оруулж ирж нийслэлийн одоо тэр өмчлөлд бүртгэлтэй байгаа нүүрсний төслийг эдийн засгийн эргэлтэнд оруулах хэсэг зөвшөөрлөө их хурлаар одоо шийдүүлнэ гэдгээ та бүхэнд шулуухан хэлье.
Бидний одоогийн баримтлагдж байгаа бодлого бол тойрог хурдны зам метроны төсөл хоёрыг хамтд нь хэрэгжүүлж ээж одоо хөх хотын одоо тэр төвжрэл шууд За. Цэрмэлний даваасрын сайд нэмж харуулъя. Тэгээ нийслэл дээр тулгараад байгаа асуудал бол одоо нэг том асуудал бол утааны сард төгжрлийн асуудал байгаа. За төгжрлийн асуудал дээр бид хэд хэдний шийдэл гаргах гэж одоо нийслэлтэйгээ бол ярилцж байгаа. За энэ хүрээнд бол бид сэлэв сэргэлтгээд одоо бас замын зургийг хийцэн байгаа тийм ээ. Тэгээ 97.8 хувьтай байгаа. Тэгэхээр энэ зург ашиглалтанд орохоор Босоотынгийн зам. За тэгээд мөн Бямцсах сайд дээр бол том тойрог зам байгаа. За ингээд тойрог замуудаа хөндлөн замуудаа шийдсэний дараа бол авто замын хувьд бол нэлээд активчлууд гарна. Одоогийн Нямбаатар сайдын яриад метрон дээр бол бид нар бас дэмжиж байгаа юм. Гэхдээ метрог ярихад бас бид нар тэр light rail гээд байгаа одоо трамвайч гэх юм зүрийн метроныг бол эхэлж шийдд юм байна. Бус тус орнууд. Энэ чиглэлээр бас бид нар ярилцъя гэж ингэж бодож байгаа. Бид нар харахаа уулзаж амжааг байна. За ер нь төгжрлийн чиглэлээр бол бид нар боловсруу чинь бэлэн байгаа юм билэ. Одоо Австралид бол манай залуучууд метро барьж байна шүү дээ. Тэр метроны туннель, тэр метро стейшнийг бол манай залуучууд барьж байна. Тэр LRT-ийн замыг манай залуучууд барьж байна. Тийм учраас бол боловсруу чинь бол Монголд байгаа гэдгийг бол бид нар бас одоо анхаарах цаг болцсон юм билэ. Мэргэжлийн боловсон хүчингүүд Австрал бий болчихжээ гэж. Тэр метроны туннелийн хяналтын инженер нь хүртэл Монгол байж шээ. Тэгэхээр тэнд бүхэл бүтэн баг бэлэн болсон байгаа юм билээ. Тэгээ метрог хямдханаар барих, LRT-г хямдханаар барих боломж үндэсний мэргэжлүүд бол манад байгаа гэдгийг би одоо бас хэлхийг хүсэж байна. Тэгээ ер нь бол Нямбаатар сайдын хэлэд байгаа бас сошиалдар гуйлаад тавшгүй. Би одоо тэдэнд хэлэхэд энэ бол үлгэр биш. Мянганы замыг ярьж байгаач үлгэр л гэж хэлсэн. Метро барих боловсон хүч манад бэлэн болцоо. Одоо та бүхэн шилүүл яг технологи нь арай өөр. Гэхдээ л метро шиг туннель хийж байгаа газар бол оюутлого тийм үү? 200 метрийн гүнд 200 км-ийг бид нар 1000 метрийн гүнд хийж чадж шít. Тэгэд энэ бол Аа за одоо нэмжигнэ. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лувсан Цэргийн хамгийн Тавгийн Мөнхбаатар Цэрэнбэлийн даваасрын нарын урилгаар Хөсөл аймгийн Монгол Ардын намын аймаг сумдын хорооны дарга тэргүүлэгчид уламжлалын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхний ажил амжилт хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөё. За одоо сандгийн бямцогт